자 어떤 인근 다들 야마사 주츠노 오셔고 야마사 주츠노 북대라 어떤 야마나 수 가르고 야마가 사가 수가 가르고 참 요마요 왜 구스 도대 북대래 хэний баг нь их сүү саасан тэр баг нь бас ялагч болно гэсэн. Ишигнүүд нь ээж байгаа сүү хөвчөөл бид нэрт цаах сүү үлдгөлөө. Үлдгөхгүй шүү дээ. Тэгэхээр ингээд ишигийн тусд нь байлгаж агаад ямаага сааж сүүг нь авчаад ишигийн ээжтэй нийлүүлнэ. Айлгсан уу? Багууд бэлэн үү? Багууд одоо нэг нэг ямаа сонгоод очиорой за. Манай хөвгүүдэд их л сонирн байгаа бололтой. Ата бүгдээрээ сүүгээ сааж авах хувингаа авчирнаа. За, нааша ирээд хараарай. Харж байна, сүү гарч байна энэ хараа. Энэ ата мөөмнөөс нь ингээд хуруугаараа ингээд хавчаад татсан заяа. Үнэхээр сүү гарна. Одоо нөгөө тал. За, чи татаад. Гарч байна тий. Тэр. За. За, ингээд цагаар заяа. Багш нь ингээ бариад өгье зэ. За. Ма эрдэм найзтай бариад. Үгүй ээ, үгүй, үгүй, яагаад тань, яагаад тань. Хөөе. Э! Чао таньд мөрөх гэсэн юм шүү. Э! Яй, яй, ач табут. Оо, аага даам уу эрдэмээ. Суу гарч ийн гоё юм уу? Тий гар чи хуурай аваад байвал гараа ин сүүндээ норгож хагаад ингээ татаад. За. Би за. Чанх энэ дээрээс нь эхлээд чанхын шиг дат. Аа хөхнөөс нь болж ийн тгшээ. Оо яг. Тгшнээ яг болж шээ тгшээ. За сагараа. Таавраа. За би ингээд цай барьж ий. За. За энэ дунд нь хувингаа тавьж агаад. За. Би чамаа тэг яваа. Яа. За түгээрэн штэ. За дахиад. Дахиад цаагаад үз. За. Түгээрэ за. Нэг гараараа хөвөнгөө бариарай за. Зүгээр. Яа, сахгүй шүү. Дахиад лав бай. Ээ, сайн байна шүү. Гарч дээ шүү. Сайн байна. Өөстө гой суу гарч шүү. Бари. Үнэхээр сайн саач. Одоо хаач. Хаагад энэ багшаа. Айлтгүй энэ чинь. Миний га нуухаа олчихлоо. Дараа нь угаач шүү дээ. За одоо энэ шиг. За тэгшээ уучлаар жоохон саалгаатгах гэхүү. За. За. Багаа би саа. За. За сууч. Эхлээд нь хуруугаа энэ сүүндээ норгоч. За, дэлгэнгээс нэг гараа байр. Ингээд өргөөч, өргөө барьч. Оо яа. Энэ дээрээс нь тат. Энэ хавиас нь тат. Энэ хавиас нь тат. За. Энэ дээрээс нь тат. Оо яг гарч байгаа зүтээ. Гоё байгаа зүтээ. Хөөх. Хүүхдүүд маань нэг нэгээрээ амжилттай сурч байна шүү. Би сандар их шүү. Ирээдүйн найз нэг сааж үзээг байгаад байгаа. За, ирээдүй. Чиний ямаа чи тэр шүү дээ. Мөөми нааш. За, чи өөрөө татаа. Мөөми тэр байна. Яг тэр. Зүгээр. Багш нь барьж байгаа шүү дээ. Үгүй дээ. Энэ чинь айх зүйл биш шүү дээ. Мөөм найм. За, чи сага үзүүлчих энэ хоёр найзтай. Та хоёр нандаа албаа харалтай. Нандаа албаа найз нь айхгүй байна. Яа, би дээлэг өгөрөн. Ингээс адаг болохгүй юу? За. Чи яах вэ? Эс чава. Таны за. Ямаа сайх ямар байсан бэ? Гай байсан. Чи яаж тийм их сүс саас юм? Эншүүд гүчүүчүүг гүчүүч ингэ дуграал. Тэгэхэд наг тэгшин зогсоол. Тэгэхэл тэгэл зогсоол би ингэ хөсөөг нь хөөсэй. Тэгэл ингээл татаал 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 бүр хөөс гараал ядраал тахаал тахаа. Түндэл тэгэл тэг бүр ядраа хөөс гараал хэцүү байсан шүү дээ. Хаямаа хөөх юм бэ tie? Бутаг ингээд баник бутаг. Хөшөөми хагаад байна. Нааш ирдэм. Нааш хагаад байна. Яшаа чи бүхдээр давчаад. Та бүхэндээ давсан юм чи юу гэж ажид юм? Ямаа насаа бодох тийм. Ямаа нэхэн сүүг нь өгдөг хүн чи. Би өөхгүй би өөхгүй би өөхгүй. Маш би татуул гацхан татчих. Үгүй үгүй. Монгол хүн чи энэ сүүг нь өгдөг ямаа насаа айхаар болохгүй ч дээ наара. Ингэ л болоо. Эртмээ. Сааж сурахгүй мө. Би гожээ. Би энэ эсгийн бүр нь болох ч үгүй. Тэгтэлгэр учрал хоёр маш сайн сааж байна да. Шээж. Ий шээж шээ. Суу.
Оо яг одоо энэс үгүй хаач. Юу вэ сүү юм уу? Гү би нэгч хүрээгүй байгаа. Би ч хүрээ байгаа. Кама. Накрак. Мохоор чино. Антай. Чи уучлаа. Эм чи уучлаа. Буин жаргал маань саасан сүгэ уучлаа. Амттай байгаа байх та. Атгаа макша. Йоо. Яагаад юм болдгүй? Болдгүй юм тийм. Энд албаа. Тэр цаана юу хийгээд байна? Бол халууцчул яхаа юм. Халууцдгүй юм чи амтан болохоо. Аа. Сүүн дээрээ усаа хөлөөд байгаа юм уу? Тэр найзууд найхгүй шүү дээ. Найзууд найхгүй. Тэгээд бас найзууд нь ямаа саацсан. Хүүхдүүдэд маань ямааны хоргол тун сонирн байгаа болол те. Чиний саасан суу юу? Аа. Ингээд тавьчих. Энд яхоо саасан суу юм уу? За, хүмүүс ууж байгаа тийм үү? Одоо? Ингээ уг нь буцлагж иж уудаг байхгүй. Чаа. Юу? Юу дүгнэ? Чай. Чаа. За, эрдэм очоод одоо чай гэж. Багш яваа амар их төрсөн. Тэр ямаг. Яа! Бүрийхээш. Тэн устай хэлчих юм уу? Үгүй. Би яри. Хэн саасан юм нэг? Хэн? Нөгөө багш. Нөгөө яасан? Би ус хийчих гэж одоо юу? Та? Ус хийчих юм уу? Үгүй. Та намайг ус хийчих гэж одоо юу? Хэ. Би ус хийх. Юуж зүүн дотор ус хийдэг тий. Багийн. Тэгвэл лайгаад байна. Тэр хүн дэрээс аюултай бишээ гоё шүү дээ. Хүний гимтэх байгаа л чи харж байгаа шүү дээ. Алин би энэ баахан юм гэж хэлж. Баажин! Баасыг нахал айгу гоё юм тий. Баажин! Ямаа баахан хүртэл тэгш дэлгэрт таалагдсан байна. Аа, үгүй баа.